5, 4, 3, 2. Нартай ч юм уу, сартай ч юм уу намрын сайхан налгар өдрийн мэндийг нийт үзэгчтэй хүргэж байна. Ингээд манай дугаартаа хамгийн анхны удаа ингээд нэг хос хөрөлцөн ирсэн байгаа. Тэгээд танилцуулахад маш их таатай байна. Манай нэвтрүүлэгт Андра Модежийн гэх мисс Бадам гэрэл хүртэл ирсэн байна. Хоёр хосаа. Хөтлөгч цаана. За ууштараа. Яа. Гэрхий болох дуучин мөх баяр буюу. Бадам гэрлийн гэрхий. Яа. Зүгээр дүүгэрсэн сэлээ дахиж явах гэж. За гэргийтэй танилцчих. За. Йоо. Нэм баяр штэ. Би цаашаа тэр манай нөхдөд байсан. Яа, за зүгээр. Энэ ер нь бол иймэрхүү андуурх юм хүний амьдрал зөндөө сэл юм. Тэр яах вэ? Миний найзын андууралт бол арай динлээ. Гэтэ яах вэ? Одоо өнгөрсөн зэл. Яг эхлээд эргэтэй юм танилцуул гэж бодчихсон. Эхнээ Мартад Бадам гэрлийг танилцуулсан да бандаж явчихсан. Тэгчтэй гэргий. Зүгээр. Бандсандаа бандаа дуусгах шиг сайхан юм Монгол байхгүй шүү. Тэгээ манай нэвтрүүлэгтээ нөгөө Energy Go Sticks гэх Transfer Factory найдвартай юм ундаа контракт. Аа юм биш уучлаарай. Цаадлаа. Аж ууцсан ба. Тийм ууцсан байгаа. Тэгээ энэ дархлаа дэмждэг юм байлаа. Хамгийн гол утга учир дархлаа. Тийм ирч өгч өгнө. Дархлаа дэмжинэ. Өдөрт ингээд жоохон нойромлоод онцгүй байдаг шттэ. Нэг найруулад очиход яг үнэхээр сэрэгт юм байна. Гоё. Нэвтрүүлэг гоёлхон. Эрүүл мэндийн сироп. Ер нь бол тэгж ойлгож байна тий. Уран бүтээл хийгээд байна уу? Бэхи юу хийгээд байна? За би ч одоо сүүлийн хэдэн жил яг жоохон завсарлах маягтай хувийн бизнес, хувийн жоохон одоо юу гэх юм. За уучлаарай захирлаа уучлаарай бид нэр андуураад мэдээлэлээс бид нэр юуник хоцорч явдаг тий. Уучлаарай захирлаа. За одоо жоохон цаалгардчихаа л яваа. Бизнес хийгээл. Тэгээ бизнес хийж оролдоо л яваа. Тийм болгүй оролдож явах нэг юм төржил дараа захирлаа уучлаарай. Тэр бас мистисгээд бас Андра модель агентлагийн захирал том хүнийг бас чи бас гээл. За одоо өнгөрсөн. За ингэ захирлаа да. За эхлээд нэг юм хэлчихээсэй лээ. Чиний ус үнэхээр гоё гайхалтай сайхан байна. Нэг ингэтэй нэг морьтой кино байдаг тэрнээс өөр шал өөр буруу юм ярих чинь хайрын өсний өнгө бол би адилхан гэж хэлэхгүй. Ош юу ярих гэдэг вэ? Гоё өнгөтэй гоё өстэй байна. Жи салон дээр л засуулсан байлгүй дээ тий. Жи салон дээр. Мундаг юм аа чиний өсийг ингэж гоё ойлгож байгаа. Баярлалаа баршгүй тий. Манай бас гоё бүсгийг ингэсэн бас гоё шин өдөр тий. Тийм байна. Ер нь амар сэтгэл гаргаад бүр өсвөрийн өмнө өчнтэйгээ ирээд бүр тий. Чи бас сэтгэл гараад бодсон юм уу? Үсээ ярьж. Тэгээ хожоо засан цагтаа гайвцсан. Хүмсгч нь нүүрэн дээр хүсмөө юм уу? Нүүрэн дээр хүсмөө юм уу? Нүн штэ. Биш юм уу? Сормоч ороо яваа штэ. Чи ягаар бах өснөөс яриад унаа. За дараагийнхаа шилжиж. За тэгээ одоо шилжээ. За юу асуулгамаар байна? Бадам гэрлээ. Гэрлээ л гэж дуудаж болно штэ. Тэгээ тотон доо тэгэл. Та чи хэзээ хормоо яч юу? 29 нэгээг ба. 20 яг албан ёсоор бол хийж амжаагүй явж байгаа. Ажилтаа нөө бизнес хийгээд яваад байгаа болохоор тий. Сүүгээ тавьчаал тэгэл ирээд жоохон Монгол ёс заншлаа бас дагаж байгаа гэж ойлгож байна л да. Монгол ёс заншил болохоор нэг жоохон хуучны ёс заншилт бол нэг 2-оос 3 жил чигээ сүү тавьчаад тэгээд нөгөө одоо бэрийн талын одоо өв соёл уламжлалыг таньж мэдэх хэрэгтэй гэсэн тийм байдаг. Тэгээд таалагдахгүй бол 3 жилийн дараа бай. Тэгж ойлгож байгаа. Яг ч тийм биш. Тэр хугацаа чи одоо илүү бүх юмыг нөгөө айгуу сайн баталгаатай болгож өгдөг. Тэн цаг хугацаа. Бүр бат бөх харилцаа үүсгдэг л гэсэн үг л дээ. Хүмүүсийн тийм нэг зүргүү яаран сандраа хөрм хийгээл өчтөр сүү тавингуудаа маргааш ингээл болоо. Тийм. Тэгээ бэбитэй болцсон тий. Тий бэбитэй болсон. Монголчууд ч бас тэгээ бэбитэй болчоод байдаг л гэдэг гэсэн юм уу тий. Ер нь бол тийм байл. Тэр бол яг юу шүү дээ. Насны цагаас хамраа шүү дээ. Хэдэн настайгаас юм тий. Жоохонд нь одоо манай нөгөө агуу Тэмүүжан Чингис хааны маань жоохонд нь бол 8 настайд найрч. Тэр чинь бол өөртөө чи бэбитэй. Тэр зөв сүү тавьж байгаа тий. Тэр чинь бол зөв сүү тавьж ураг байрлаж байгаа гэсэн үг. Тэр сүүний бүгжөө чи зүүдгүй юм. Би нөгөө зүүдлэх юм аа тэгээд өглөө би л шийдэлцлөө. Чаа энэ үг хамаа нэг хүнтэй бүгж өгсөн юм шиг өгчээ. Хүүтэйгээ байж байгаа л тоглож байгаад хүүгээ урчин гэдэг угаасаа бүгд юм авчдгийг тэгэл. Хүүгээ.
Биш. Хүүхдээ. Би нойр ижил хүүгээрээ таагаад байт юм болол би ч ойлгохгүй. Тэгээ мэтгээтэй бөгж ахгүй. Тэгэхээр жоохон Тодруулаад хэлэл алмаацтай шүү дээ. Бүр сайхан тодгоод хэлэх юм бол. За миний найз Орос хэлнийхээ төвtöрлийг гараад ирсэн үү? Өөр төвтөр илүү асуулт асуухгүй юм. Ойлгож байгаа. Та хоёр ингээ кинонд гардаг шиг ингээд бүх юм чинь солигдчихвол юм ингээ харахад одоо ингээ Сайн солилцсон шүү дээ. Угаас би гэргээ болсон юм. Нэг кино мөн яриад Агуу ингээ яхад Бекигийн одоо ухаасна бодлоо тэр чигээрэл одоо яг бадам гэрэл болчихж байгаа байхгүй юу одоо бадам гэрлийн дотор болохоор яг Беки болсон. Тэгвэл та хоёрыг яах вэ? тэгвэл яг зүгээр хаа. Тийм зүгээр үү. Нэг өдөр ер нь нэг солигдож үзмээр байсан. Тийм зүгээр хаа. Болдог. Тийм. дотор шал өөр хүмүүс хайртай мэртэй те. Амар заа болдог те. Йоо би энэ хайртай үлээ. Тэгж микротэй борхон минь зээлээ. Гайгүй те. За яг үнэнгээс хариулаарай заа. Имээ тиймээ нэг 50 гэж нэг манжирхаад байхгүй. Яг гэрийн жанжин хий. Гэрийн чин жанжин хий юм бэ? Энэ нуруу жанжин. Жанжин уу? Тинчин тийм хүн л шүү дээ. Ер нь бүгдийг бацд юм уу те? Бацна. Хэдэн өвтө бацх уу? За тэгээд 50-аар тооцохгүй гэж сая ярьчаа тэгээд Гэхдээ ер нь ойролцоогоор байхгүй. Би 50 гэж маяглахгүй шүү, манжлахгүй шүү л гэсэн шүү дээ. Тэрнээс биш яг хэдэн хувь ер нь бол гэрийн асуудлыг ер нь базаад байна. Уу яг хөө Гэрийн тэгээд асуудал биш ээ. гэр бүлийн янз бүрийн тийм шийдвэр гаргах юм уу? Мэдээж яг бичүүд нөгөө айл гэр ирнэ хөр болж байгаа гэдэг утгаараа. Гэргийн биш үү те? За гэргий гэдэг асуудал юм. Тэгэхээр тэр талаасаа бол яг нэг хувийн харьцаа нэг 70 30 ч юм уу заримдаа 60 40 гээл ер нь бол мэдээж үгүй ирнэ хөрн зөглөх талтай л юм шүү дээ. Тийм. Тэ бацаадаа сурцсан үг ажилтсан те. Тийш дээ. Ахуу маргаа хэр зэрэг гадаг одоо жишээлбэл одоо Бадмаа эсвэл би За ёстой ахын ийм мамаар нэггүй иймэрхүү улаан гоё юм шүү гэж За байсан. ёстой тийм маргаа ёстой гал. Тэнд бол ёстой хайр нам баг. Ямар нэг тийм Нааш арж байгаа. ажихгүй. Гэхдээ эндээс шийдэж. За ихтэй жааш араач, ихтэй жааш араач. Тэгээ ажихгүй шин чанартай одоо асуудлууд гардаг штэ гэр бүл янз бүрийн би тийх байсан, нэг байсан чинь тийм байна. Би тэр л ёстой ааш тийм маргаа гардгүй тийм худлаа хэлээ дээ. Гардаг гэсэн бол мэдээж хэлээ. Тэр ажихгүй шинжтэй асуудлыг бол манай хэр бол өөрөө шууд толгойн дээр шийддэг. Би бол тэнд дээрээс оролцсон. Ахын маргаан хэрвээ хосуудын хооронд гарахгүй бол нэг ийм муу үр дагавар байдаг гинэ. За тэрийг яриах. Өш юу яагаад заваар болох гэх тэгээд. Гэтэ гоё те. Ер нь бол тийм ахын маргаан бол бас тийм онцгүй те. Жижигхэн асуудал дээр л тэгэл хаяал явцсан дээр л те. Харин Тэгээ даал зэрэндээ тэгэл зугааралтай л ингээл би инквэсэ гэж гарч дуусах. хоёр ингээл нөгөө анх танилцал ингээл аягүй гоё тийм тэгээд таалагдал. Тэгэл мэдээж анхны үнсэлт байсан л гэж сараа тэрийг бол хэзээ ч мартахгүй байгаа. Анхны үнсэлт тэгэхээр ямар санагдсан бэ? Ямар мэдрэмж төрсөн бэ? Хоёул нэг нэгээр байлаа. Би чигээр дарж байгаа. Айгу сэрэл хөдөлсөн шээ. Тайч үнсэлдэг үгэн байх нь. Сэрэл үнсэлдэг хэл мэлэстэй найжсэн байх нь. Миний ойлгосон. Яг ингэсэн байхгүй. Анхны үнсэлтийг бол ерөөсөө тэгж үнснэ гэж бол тооцоолоогүй байсан л та. Согно. Миний нөгөө клипэн дээр анх манай хүн чинь тоглоод 2011 онд төсөлж одоо 3 жил юм. Алайц. Тэгээд тэр үед яг бид тэр клипийг 3 газараа хийлгэж байгаа. Гурван дээр нь эхний хоёр дээр нь ерөөсөө нэг л болоог байхгүй. Тэгээд бүгд төрний асуудлаас ч гэдэг юм уу, техник технологийн асуудлаас ч ямар нэгэн асуудлаас бол ерөөсөө клип маань хийгдэх байж 3 дахь студио дээр очиод тэгээ 3 дахь дээр манай айз дээр хийгдэх. Гурван дээр нь хамгийн шинэ Бадам гэрлэг гэдэг хойд санал болгож ирсэн байхгүй юу. Тэгээд одоо би тэгэл энэ хүнд тоглох хэрэгтэй байна гэж Тэгээд урд нь мэддэг байсан юм уу? Мэддэггүй байж байгаа. Ичнээ бол битээр би бинийг мэддэг байсан. Бүр 2000 төшөл хэдэн он нэлээ? 19 он. Согтуудаад хайр нэг яадаг чи хэдэн юм блэ? Айгуу заваа. Биш. Хамгийн анх нөгөө одоо би бинийгээ одоо анх хараад нөгөө гоёгийн нэг брендийн реклам дээр нөгөө сэтгүүлийн зураг авалт хамт ороод. Тэгээд үгүй тэрийг дэлгэрүүлж ерөөсөө мэдээд гэж байна. Юу ярьж байгаа юм бэ шүү дээ. Гайж яаж. Юу ч удаг өнгөрсөн. Тэрнээс ч тасалдсан тийм ингээд. Чи яаж мэдчихэж байгаа юм. Нэг энэ хоёрын талд орж. Юу ч удаагүй болов дэлчин. Сэли тэр яах вэ? Чамаг жирмээ гэж сайтуудаар бичсэн гээ. Би сайтуудыг уншдаггүй л те. Тэгээ чамайг битцсэн байх нь чи жирмээ юм уу? Ойрын хитэн сар би чамтай ойртойгүй. Ойрын 5 6 сар чи бид тим явдал хийгээгүй. Одоо тэгээ Facebook найзууд маань бүрс тийм бот нэвхэн цэлээ тэнцүү хүүхд мөхтэн зураг мөр надраа явуулсан. Ерөөсөө тийм байхгүй ч үзэгчтэй. Манай Имбагийн бас нөгөө хайртай бүсгүн одоо Имба зориулж гоё дуу хийгээд дээр нь би тэрийг дуулаад
Нөгөө хайртай бүсгүй тоглож шүү дээ тэр клипэн дээр тий. Хитэл чин зүгээр эзэнтэй юм нэг л. Харин тий. Садлаа нэлүүлээд гэж тий. Би бүр гайхаад 6 сар хийгээгүй байгаа ч. Тэгээс ээлж ирсэн болж гайхаж байгаа. Би бүр бодоод болохгүй. За тэр яах вэ? За ингээд албан ёсоор ямар ч байсан. Үзэгчтэй. Манай Сели маань жирмээ биш юм байна. Тэр нэг Өрөм идсэн л байгаа зү гэж. дунжингаа боодог идэж өрөм идэж цэцгийг зөхиж явсан юм байгаа. За тэр яах одоо өнгөрсөн те. Одоо яг та хоёрын ингээ гэр бүлтэй бодож байгаа хамгийн том зорилго чи юу вэ? Хоорондоо яриа за хоёлаа нэг гэж байгаа тийм гоё зорилго юу вэ? Залуу босууд байна. Мэдээж битэр нэг л зориг мөрөөдөл хүсэл тэмэл бол дүүрэн зөндөө байгаа л да. Гэтэ хамгийн гол баримтлагдаг одоо зарчим талаасаа бодох юм бол зориг гэхээр хамгийн гол нэгтэй бат бөх тэг шудраг хамгийн гол нь бас бие биендээ тийм үнж сайхан харийг л олон түмэн л одоо үлгэр жишээ болсон тийм л гэр бүлийг л зохицлоо байсан л гэсэн төлөвлөлөө болж байна. Харин тийм ээ хайрг үнтэйгээ секстэх шал тэнэг тий. Тэ бэки. Бэки бахоо. Тэр энэ хараа байх уу гэж байгаа байхгүй юм заваа. Тий ингэж хэлэхээс таахгүй оолнор. Гэхдээ юу ч хэлсэн угаасаа энэ талаас хүн бол намайг ямар нэг юм хэлэх байхгүй тий. Тэр ямар ч арга байхгүй. Чи тэгээд тэн дээр нь ямар хөө бодолтой ганд нөхөр чин тэгэл хайр үлгэрсэн би биэндээ үнэн гол айгуу гоё тэр үлээ зориг асуусан шууд эндээс нь жижигхэн мэддэг болж байгаа тэрийг ингээл барьдаг. Угаасаа яг адилхан шүү дээ. Бид хоёр нэг л бодолтой, нэг л зоригтой байгаа юм чинь амьдралыг яг л тийм л утгаар өнгөөр харж байгаа. Тэгээд амьдрал тэгэл айгуу заваан зөндөөл муухай юм тохиолддог, муухай бодолтой хүмүүс учирдаг. Балер мөнгөтэй ах нар чам руу хандардаг. Тэр үедээ чи давж туулж чадна үстэй. Зөндөө туулаад тэгэл миний арч гисэн тэрийг бол мэдрээл хараад тэгэл одоо бид хоёр хүүхдтэй болцсон, гэр бүл зохиоцсон. Хүүхдтэй асуудал шүү дээ. Балер заваад. Юу нэг тэр ихтэй ингээл гоё хэл дээр тэгээд нөгөө загсчлал амраал явж ээлжлээ зунаар Хэрэлдээ дээ. биш ээ. Хэл дээр хэл дээр за. Тэгэл нэг нууранд загсчлаа. Аль нуур ч гэсэн заваад. Тэгэл та хоёр гоё тэндээ амраал гоё түйдэг галцаагаал мэжсэн чинь гинт нэг хүн хэл даваад ингээд ороод ирж авах хатны иргэн одоо орсон ч юм уу ихтэж байдаг юм уу те. Хэл зөрчигч юм. Хэл зөрчигчтэй. Тэгвэл та хоёр яах вэ? Энэ бүсгүйч дайнд явбал яах вэ? Хэл зөрчиж орж ирвэл яах вэ гэж асуултад ер нь нэг тийм. Би одоо яг асуултын энэ ийм өстой асуулт хизээч орж ирж байгаа юм. Өөрөө бол яах вэ юм бэ? Би л хүү хаа гэж бодсод юу вэ тийм. Бүр тийм юм. Ямар шалтгаантайг та мэдэх хэрэгтэй юм шиг. Яг л тэр хүн ингээл нөгөө завир хэл зөрчиж байгаа юм чинь гаднаас хараалаа ойлгомжтой шүү дээ. Би энэ дээр уучлаарай та хоёрын урдуур ороод яач та хоёр тэр хооронд. Лимбаас яриасаа тэгвэл яах вэ? Та хоёр толгоогоо ажиллуулаа бодчихъя заа ёо. Би дахиараа нэг юм яри заа ёо. Ийм байдаг штэ. Сэлээ. Хойд солонгосод хятадаар дамжиж энэ дорноор их орж ирдэг гинэ. Тэ? Тэгээд тэр чинь одоо жишээ нь коммунист дэглэмтэй газраас ингээд коммунист улсаар дамжаал Монгол руу орж ирж байгаа тий. Тэгээд яг нөгөө би бодлоо л доо. Яг ямар зорилготой орж ирж байгаа, юу хүмүүс явж байгаа, хэл зөрчигч мүү юм уу, биш юм уу, яа тийдгийн тий. Тэгээд ямар ч гэсэн эхлээд ярилцсан. Юу юм бэ гэл тий. Тэгэл ингээд би хэл зөрчигч мөрч. Чамтай ярьсан. Ярилцахгүй тэгэл боолоош. Тэ? Амархан шийдчих юм байна тий. Тий, тэгж ер нь бол тэгэл ярилцаал тэгэл болохгүй. Миний бодлоор би жишээ яг хуйлахнаа тэгээд бид тээр хэрэг байж байгаа төгсөлд бол одоо тэгэл гэр бүлээл хамгаалахын төлөө би л ямар нэгэн тэмцэл хийх хэрэгтэй. Яг тэр хүн чинь бол нөгөө хил зөрчиж байгаа учраас Өөр хайрбин ямар юу ч хийгээд би л яах вэ? Би үл тэг Саранзан компани 30 гараад гаарг энэ гээд. Би барид өгч байна. Тэ өөр баяртай. манжи үе түүхийг л Хол байгаа хайртай осуудад хэр зэрэг хамаатай байдгүй. Зарим хүмүүс одоо бие холдонгоо сэтгэл холдно гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр тэрнтэй хэр зэрэг санал нэг байдаг. Бадан гэрлээ. Ер нь хол байвал хайртай ч гэсэн хайртай л бол тэгээд байж чадах юм болов. Шанаага битээд үү. хол удаан байж чадахгүй байлгүй дээ л гэж бодож байна. Үе, тийм төвчээргүй юу? Тэгээ мэдээч хайртай юм чинь нэг рүүгээ тэмүүлсээр байгаа л тэгэл нэг өдөр аль нэг нь очдог ч юм уу ирдэг ч юм уу тэгэл нэг асуудлыг айгүй ойрхон шийдэх байл. Бисээ буруугаар ойлголоо шүү дээ. Удаан байж чадахгүй хаа даа гэж бодлоо. Тэгэхээр үе, тийм урдна уу гэж бодлоо шүү. Тий? Тэгээ ер нь хүмүүсийн зүгээр яг хуу жишээнээс харж байхад бол их тохиол дийлэх болгохон тэгэл салцсан л байдаг. Хол ингээл хитрхи удаан хугацаар хол хоёр талд байх юм бол тий ямар нэгэн байдлаар. Тэр ойртгол хэрэгтэй. Урагдаг ч юм уу яадаг ч юм уу тэгэл
Хийх тохиолдолд ер нь тэр их хүнд шалгуураа ер нь хамгийн эцсийн шалгуурч биш магадгүй. Зарим тохиолдолд бид тэгж хол зайд байна гэжтэй удаа хугацаагаар. А тэрийг үнэхээр шалгараад даваад гараад ирж байгаа асуудал мэдээж байгаа. Гэтэ цөөхөн тэг үнэхээр байгаа нь маш мундаг гайхалтай. Сэли хол байхаар яа гэв минь яг яагаад байгаа. Холоод байгаа юм уу? Нөө солонгосоос дээр мөр явуулсан нөхрөөсөө хол Үгүй юу болсон юм бэ? Хол яасан? Зүгээр л ерөнхийд ингээл яг хүмүүсийн ярианаас сонсож байгаа би нөгөө асуултаа бичэн штэ тий. Тэгэл найз төхнийхээ ярианаас сонсож байгаа л энэ асуулт. Хол байсан тагнуулж хилж өрчөөд ороод ирсэн юм уу? Тэр нэг хилж өрчөж байсан юм уу? Би мисгүй айгу хайсан юм аа та тий. орж ирсэн ч юм тий. За одоо би гоё асуултсан. За. Та хоёрт бие биендээ таалагддаг хамгийн гоё таалагддаг хэсгүүд нь аль вэ? Жишээлбэл одоо Викид одоо Батман гэрлийн гоё ярьсан ч юм уу сэлтэй нүдэн ч юм уу одоо нэг таалагддаг эрхтэй байж болно шүү дээ. Алтан гинжин гэж тэнэгтэй бай. Би угаасаа хамгийн дөрөнд анх нүдийг л харж байсан л та. Нүд тэгээ дараа нь уруулны хэлбэр. Тэгээ нөгөө нэг нүд гэдэгс нүд нөө гэдэг уруул гэдэгс уруул татуулаад хэлдэг шүү дээ. Тэгээ хамар найгаа хөөрхөн. Монтаж. Тэгээ намайг тэгдэж штэ том хамартай энэ төр гэл хүмүүс зөндөө шөмжилтийн. Тэгээд ихээс ингээд төрсэн би энэ дээр нэг сэтгэл дундуур байж шүү. Тэгээд амар сэтгэл хангалуун л байдсан штэ. Тэгээд хүмүүс нөгөө ингээд харчаал тэгэл явах те бараг л чи юм байх ёсгүй гэсэн юм амар ярьдэн штэ. Тэрийг инээгээл тэгэл угаасаа би энэ байгаад сэтгэл хангалуун гэл өнгөрч. Хүмүүс одоо юу давхардаж яриа л те. Хүмүүс одоо юу таалагдсан юм батан гэл. Түүний хонгорхон шаргал өссөн. Түүнийтэй харцсан амар гоё. Яг шилийн аваад бит хоёр бас яг хамгийн анх угаасаа шилгүй клип тэгээд нүдийг харахад амар таалагдсан шүү дээ. Айгу сэтгэлийн өглөөрөг хөдөлгөөд. Нэг тийм басаа тийм басаа. Шууд гэхдээ тэгсэн үү? Шууд анх хараад нүд нь гоё харагдсан уу чамд? Бүр яг ингээл анх хараад. Ер нь бол хамгийн дөрөнд надад тэр нь л харагдсан л та. Ерөнхийд нь бол нэг опшн харж байгаа шүү дээ. Гайгүй би мэдээ ингээд опшн бол тусдаа асуудал байдаг шин. Опшн хараад урт төл өндөр би одоо юу гэдэг те. Тийш ингээд тэр нүдэнд дийл байгаа юм ч одоо тэгээд ойлгомжтой. Тэрний дундаас нэг онцлоод нэг юм нэг ингээд зог тусдаг штэ хүн тий. Яг тэгээд зог тусаад ингээд харахаар яг нүдэн дээр л манай хүний чинь нүд айтайхан гоё шил мэлээ аваад шааштай надраа. Юу яг ингэж яг ярьчихсан шил юм болдог гэж бодсон. Одоо тэр нэг зөвхөн чам хайрлаг гэх клип нь байдаг байхгүй юу? Тийм шүү дээ. Тэр клипэн дээр нь харсан охтууд ч гэсэн хэлэх хөө. Ер нь бол нүднийх нь харцсан яг тэр харцсан амар гоё харагдчихсан хамгийн түрүүнд. Амар сэтгэлд ингээд сэтгэл хөдлөгчсэн. Манай сэлийг жирэмсэн мэт харагдуулах палаж надад миний сэтгэлийг хөдлөжсэн. Өөр юм болцсон байна тий. Харин тий. Палаж нас юм юм. Хай. Шууд ашигланаас гарахгүй дөө гэсэн. Тэр хэмбэ тавиад бас янзлаа шүү дээ. Бадам гэрэл гээл те. Бадам цэцэг гээл те. Бадам самбууч юм уу те. Олон бадам жоох андуурдаг гайгүй. Яг хоо бадам цэцэг чинь бол яг манай дүүтэйч зүү хүүхдэлтэй би насын нас үсэн те. Гол нь тэргээр хүмүүс нөгөө нэг харьцуулах гэдэг харьцуулах шалтгаан юусоо байхгүй. Нэгт хоёр дахь битэрч яг он дараалаад нөмис болцсон учраас хүмүүс бодлохнал аргагүй. Гэхдээ бадам гэрэл бадам цэцэг гэдэг хоёр үнийг яг зэрэгцүүлээд ингээд харуул андуурт юм нэгч байхгүй. Тэг бадам самбууг нь хайшин тавьчихва гэж. Тийм мис байхгүй шүү дээ. Мис байхгүй. Бадам самбуу ах чи шал өөр. За өөр. Сэтгүүлч юу. Та хоёр өөрсдөө барахчихсан уу яг хизээ ямар үед барахчихсан бэ? Би яг зүгээр яг шудраг хэлэхэд бол яг нэгээр спортно. Тийм. Би бол нэг өөрөөрөө нэг хүчрэгөө одоо амар ингээл би гээл удаа тааж барах гэхээс илүү өөрийнхөө гэр бүл тэр дундаагаар хаа одоо гэр бүлийн хүнээр бол айгу барахдаг л да. Тэгээ энийг бол би нэг рекламад шилж байгаа юм дэрс биш. За сайхан их нэртөө сайхан. Хамгийн гол яг ааг ус ингээд гэргээгээ болоо сонгох жоох тэр хүний чинь зан чанар гэж байгаа шүү дээ. Тэр талаас ингээд бодож би айгу барахдаг тийм үнэт зүйлүүд бол надад зөндөө. Хоёр чаар нь зэрэгцэж байгаа бие бинийгээ магтдаг хоёр. Гүнгээд одоо миний хайрын нүдмүүд гэдэг нөөхөн эргээд би бол одоо ханараа барах ингээд ич боломж олдсон дээр бас хэлэхс юм хэлчихэл гэж бодож байгаа юм байна. Тэс худлаа одоо нэг нуугаал эсвэл нэг дараахан царайлах чинь гээл нөгөөдгөө нэг залгаад ах хүмүүс тийм зөвхөмжгүй болчих шүү дээ. Гэрлэгийн хувьд за бас ханараа багтана. Яг мэдээж би бодол нэгтэй. Нэмээд хэлэхэд бол эмэгтэй хүн нөгөө нэг хүүхдтэй болохоор бас өөрөөрөө амар их бахархтай юмсан гэсэн. Тэгээд ээжигээ бодож амар их хайрладаг. Өөрөөрөө бас ингээд дахиад нэг хүн бий болгочлоо гэдгээрээ бас ингээд аягаа гоё сэтгэл
төрдөм байлээ. Тэгээд тэр үед нэг тэгж бодож байна. Бусад үеэр бол мэдээж ханыхаа хэлсэн шиг яг гэр бүлийнхаа тэр бүх зүйлээр үнэт зүйлсүүдээр бахархдаг. Яг гендерээр хуваагаад ярих юм бол эрэгтэй хүмүүс бол эндээс гэр бүлээ авч явах ч юм уу те гэрээ ингээд цааш нь зүг чигийг нь олоод явна гэдэг чинь л одоо бас нэг төрлийн бархал юм байна те. Яг тэгэхээр тэр эрэгтэй хүмүүс ч одоо тэр гэр бүл хэрхэн оршин тогтнох бат бүх байх эсвэл бол цэвэр ариун байх ч юм уу те. Олон юм аюу шалтгаалж байгаа. Чи их сүлсэн байна тий. Тийм. Өчтг юм ороод байна. Гүү. Би нэг тийм амар өчрөг шүтлэгтэй бол биш. Энэ бол зүгээр нөгөө нэг одоо юу гэдэг нэг тавайцаа. Байхаар ингээд гоё бөөмөө биш үү? Гоё байдаг юм байдаг шүү дээ. Гоё энергитэй л юм баггүй юу? Гоё хүн өгсөн гоё. Энэ бас тий. Үгүй энэ ч зүгээр гоё. Энэ шал өөр үү тий. Энд гэхдээ бол яг нэг түүхтэй л дээ. Энэ хүний өгсөн юм баггүй. Тэг мундаг одоо хутдаг тийм. Тийм. Хайрхаа. Тэгээ тэр үдээс яг хаяа ингээд үнэхээр нэг жоохон ингээд сэтгэл санаа ингээд нэг жоохон төвлөрөхгүй байгаа үед айгу хэрэг бол гаач юм шиг. Гэтэ энэ бол миний л мэдрэмжлээ. Энэ заавал нэг охин найрга болохгүй. Тэгэл mo бадан гэлэг өөрөө болгосон да гэж. Тэр үүсдэг нэг хөвчмэн зэмсэгтэй одоо зөвлөл ямар хөвчм болох вэ? Одоо хэрэг хөвчм байсан бол Симбагаас асууж байгаа шүү. Энэ нэг хөргө амуу уурс зогсож шүү дээ. За эндээс ингээ явах юм бол энд бол угаасаа ойлгомжтой. Хийлгэж юм байж байгаа тий. За би бол одоо өөрийг нэг тийм төгөлдөр уурмаартай зүйл Төгөлдөр биш яаж би бойлнаа. Бойл амуу уу тий. За яг би чам дахиад нэг шанс олгоё. Амуу ураас яг татчих. Мөрөө. Тэг болно шүү дээ мөрөө. Чи гоё үндэсний соёл заншил. Буурлын ухаан гэж ярьж байгаа хүндээ чамд л мөрөө урал харин яг зөхөө. Юу амуу уур хараа саад ирвэ. Гэтэ амуу уур нөө ингэдэг амуу уур биш шүү дээ. Дон. За яг шүү дээ. Тийм бол биш ээ. Босоо ятах. Би бас тэгж басан арфа. Босоо ятах тий. Гоё тий. Яаж ямар хөө санаж босоо ятах. Гоё. Ямар санаж байна. Чи босоо ятах хэдөө утгатай мэдгүй шүү дээ. Ястай юм бол тэгэл анаагаар өсрөөцгүй байна. Юу болох юм бол Даралтай баяа. Заавар. Тэ баяа орох. чамаг ямар сатан хийлгээд байгаа юм чи. Яг үндэ. Баяр болчих ч юу. Им амар яриа. Чи нэг юм Шотландын нэг сонд дуурдаг хөгжим байдаг шүү дээ тий. Чи яг тийш шүү дээ. Ямааны ярьсаар гэдэг. Яа гэдэг чинь шүү дээ. Би нэгтэй бадам гэрлээс асуусан. Бадам гэрэл хариулж яхад Бэкэ бадам гэрэл рүү харахгүй гэсэн тийм шаардлага тавьж байгаа. Хүмүүс ингээл яг ингээл хосоод хоорондоо ингээл уулзраад уулзаал ингээл бие биендээ төнөх гомдох янз янзын үг хэлдэг ч юм уу асуултууд зөндөө байдаг тий. Анх танилцж байхдаа чи тэгээс чи хэдэн үнэтэй октоодтай найзалж исэн бэ гэж мэдээж асууж лээсэн баг тий. Тэр ер нь тэр талаар ярьж байгаа. Үгүй өмнөх юмны талаар ерөнхийдөө яг мэддэг зүйлүүдийн талаар ярьж байсан болохоос хэд мэд гэсэн тоо бол асууж байгаагүй. Арай өөрөөр асууад үзтээ. За тэгвэл одоо асуучих таа гэж. Хараа доконтой өргөжсэн юм бэ? За тэгэлчих. За би өөр гараад нэмж өгдөг тий. Чөө гэдэг. Заавал жижигс гараа гэж тий. тэр нөгөө оператор Тэр өсгөж шүүд дуудах уу? Чи хотлоо нэг энийг дэлгээ дотроос яг тэнийг бай. Үгүй тэгээ би хэлж байгаа юмд нь баг л мэд. Гэхдээ тэгээд тэр тоо чин тэгээд нэг тийм юу юм шүү. Чухал шүү. Зүгээр л нэг тийм. Би зүгээр асууж ирсэн үү гэсэн. Асууж байгаагүй гэсэн. Тэгээд асууж байгаа гэсэн. Тэгээд тоог нь хийчихээ. Тэрнээс би тэр тоо моо урдны өнгөрсөн юм бол ярьж байгаа юм биш шүү дээ. Заавал би таар хэлдэг гэдэг айгүй муухай гэдэг тийм. Нэвтрүүлэг дууслаа гэж битээр эндээс нэг тийм жоохон ширд. Нөгөө нэг л хэлчихдэг байхгүй нэг л хэлчихгүй. Гэтэр. Уу яг зүрхний зүйл ганц л шүү дээ. Ингээд. мэдээж ойлгомжтой. Тийм. Тэр л ойлгомжтой. Тэгэл бага насны дээр хүн болгонд л ямар нэгэн байдал. Бага яснантай явжсэн биш гэж. Тэгээ Айгуу заа юм байдаг. За нь юу бол та? Хандаас
Жоо ундаага уусан мөрөө тавьчихгүй яг хэрүүл боллоо шүү. Батмгэр дэвгүүдэд игэлдээ шүү. Тэр тийм дээр аяг хүлээцтэй нэрээ шүү. Би яг зөв нэг ийм завшааныг ашиглаад нэг одоо яг залуу осуудаа нэг уриалмар битүүрийн тийм байдаг. Яг уриалах хийчихсэн. Тайр уриалгасан битүүр уриалах хэлчих. Тэр нь болохоор яг нөгөө гэр бүлийн холбоотой хардталтай асуудал үүдэх шүү дээ. Тэрийг их их тохиол бид нар зүгээр ингээ ажиглаж байхад бол зүгээр өнгөрсөн юм дандаа өнөөдөр чирж авчирч тэрийг ингэж босгож ирж ингэж одоо хоорондоо бизнес болж дандаа ингэж тийм маргаан үүсгэн гэдэг бол утгагүй юм шиг санагдаад байна. Нэгдүгээр хоёрдугаар хаалт гэдэг энэ сэдв болохоор одоо яг энэ гэр бүлийн хувьд бол залуу гэр бүлийн хувьд тэр тусмаа өөртөө ихтгэлгүй тийм мунж дөрөө хүмүүсийг хийдэг юм болчиход байгаа юм л да. Тэгээ тэрийг манай ялангуяа залуучууд одоо нөгөө айл гэрийн ноён нөр болж байгаа тийм тэр залуучууд энэ дээр хүлээцтэй хандаж бас тэрийг их гоё өөрийн тэр ууж ухаанаар ханддаг байгаас гэж үнэхээр хүссэн. Тэр ч яг энэ амар энэ үгийг нилээ явна. Тэрнийг ардахгүй. Гээл ярьчихэд буруудан л та тий. Одоо тийх юм бол айгаа чиг боо реклам болдог явчих шүү. Тэг яг ер нь бол хамгийн гол бүгдээр нь нэрүүлэх аз жаргал дүүрэн тэгээд итгэл сэтгэлээр дүүрэн тийм сайхан гэр бүлийг зогсоогоос ханилч суугаад алтан гэдэг чинь харгүй явсны харгайда очнана гогч гэж нэг сайхан дуу байдаг. Би бол хардуулах дуртай. Гимгүй яжгаад ямар ч асуудал гэж хардуулах. Хин нэг нь гоё эмхтэй намайг хармалж хардж ийн гэдэг бол надад бол гоё. Гүг харамлах бол байх шүү дээ. Хардын гэдэг чинь араа гэдэг нэг огт болоогүй юмыг санаанаас зөхиогоод гаргаж ирээд төсөөлөөд ургуул нөгөө түндээ итгээд нөгөө түн дотроо болох гээд ингээд одоо юу гэдэг бодит болсон дотроо ороод амьдраа явчих. Энэ үгүй энэ залууг толгой мөн гоё угаачаа гэж. Бүр сургаад авчижээ гэж. Бүр өөрийгөө гартыг айжсэн. Сэргээрээ би уул гэж. Сайхан болжээ гэж. Сэлийн хардталтын талаар нууц амиргийн талаар чи юу гэж боддог вэ? Би нэг асуулт асуух гэдэг чинь. Хоёр ихтэйгээс асуух. Одоо жишээлбэл нэг үдшилтээр хүлэн авалтан дээр ингээл хайртай хүмүүстэй та хоёр ингээ ирсэн байлаа л да. Эмбо сайртай өмдөг тий. Та хоёр ирсэн. Гэсэн чи одоо та хоёроос ингээл нэг залуу хурц ирэнгүүтээ их нэртэй чи нэг бүжүүлж болохоо гэдэг нүд мэдэж жинтэл зан гаргал окей гэл тэгэж штэ. Тэгээ нэг бүжгэлээ. Тэг хоёр удаа дахиад тэр залууч бүжгэлээ. 3 удаа гэж байхгүй. 3 удаа гэж яагаад гэж яваад. Нэг удаа бүжгэлэхгүй эсвэл нэг удаа ч бүжгэлэхгүй юу? Гүү мэдээж яг тэр чинь ингээд зүгээр жирийн найз ч байж болно тийм. Тань гог танихгүйгээс танихгүй шүү. Гэхдээ за одоо яг хой нөслөд л тэгэл хэрвээ амар халанцуу ууртай биш бол тэгэл бас гайгүй л байхгүй л үү. Гэтэ ер нь бол яг би л тэгж хэлнэ. Танаа эхнэр надад тийм гоё таалагдчих чинь те. Уучлаарай би нэг л удаа бүжгэлчээд төхүүгээд над дээр ирээд их юм бол. Тэгэх юм бол би тэгж би зөвшөөрөхгүй. Харахаа сацхан заа явах шинийг удаа бүжгэл гээл. Ноо би үл тэхгүй. Би бол уучлаарай найзаа. Найс нь өөрөө бүжгэлч. Гэтэ ер нь тэр бол их тийм жоохон тэнгүүдээ би ишиг авчих юм одоо юу дуртай яа. Тэр бол их бүдүүлэг тийм болно шүү. Ягаад тэгэхээр бүхэл өдөр гэр бүлийнх нь хүмүүсийг хамт явж байгааг мэдсээр үйж очиж тийм тэнэгэл хийн гэдэг бол нэгдүгээр тэр өөрийгөө өөрийнх нь тий өөрийгөө л яаж хэмжээнд үнэлж байгааг л харуулна л да. Гэтэ яг нэг тийм үнэхээр тэнэг нөхцөл байдал үүсвэл тэрнээс эвтэйхэн л гарахыг л айлуулах. Тэгээ юу юуны тухайд мудраг загидаад. Тэгээ тэр залуутай би ярьдаггүй. Би бол энэ шиг л хэлчих юм уу худлаа бүжгэл сарантай байсан үгүй юу? Амар жинхэнэ хэрүүл үүсгэж чи бүжгэлэх гэл байсан гэстэй сая. Казино гэж гэнэ байдаг гэстэй. Гэтэ нөгөө талаар чил ихнэртэй итгэж байгаа бол тэгэл тэг асууг байлгээд ихнэр нь зовоочлаа би юм дээ. Өстө бүжгэлдэг үгээл тэгэл бас зогсож болох байх. Тэгээд хэрэггүй л дээ. Ерөнхийдөө тэрийг бол надтай харьцаж байгаа тэр харьцаагаа шууд дуусгах хэрэгтэй байхгүй тий. Уучлаарай. Ихнэрээ өгдөг. Ихнэр 52-оо хуваадгүй муудгүй. Яг зүгээр ингээд сүулт нь хэлэхэд бол үнэхээр бие биендээ хайртай болов шүү дээ. Эхнэр нөхөр хоёр өрсөлдөгч гэж байдаг байхгүй. Одоо жишээ битэрээ үтгэхэд надад өрсөлдөж байхгүй, гэрлэгээ өрсөлдөж байхгүй. Ямар бид нар өрсөлдөөн дунд амьдраад яваад байна шүү дээ. Чинь өрсөлдөөн чинь гэрийн гадна гараад ажлын талбар дээр бус юм дээр ч юм тий. Тэр юм дээр л гарах хэрэгтэй байна. Тэгээ ерөнхийдөө ийм л юм байна. Итгэл гэж нэг юм байна. Итгэлийн алдчихвал хардлаггүй л яах юм, харамлгүй л яах юм. Дотроо хийсвэр юм бодлгүй л яах юм. Үнэхээр галзаагүй байдлаар ингээд фактаар нотлогдоо тий. Тэгээ бүр нүдэн дээр нулаан цай баригдаад ингээд бүгэн асуудал болсон байна.
итгэл алдсан бол мэдээж тэгэхэд бол Тэгээд хоёр дахь удаадаа бол хардлаггүй л яах юм тийм үстэй. эсвэл хоёр дахь удаа гэж бас байхгүй болно шүү дээ. Заавал тэр хүндэгч 2 3 гэж боломж байна. Боломж өгөө. Үүч бодоогүй бид нэр. Тийм болохоор одоо энэ хоёрын хувьд гоё байгаа байхгүй тий. Окей, ямар ч асуудал байхгүй. Тэгээд Бекегийн хэлдэг бол яг зөв. Яг залуучууд бол тийм байх хэвээр. Зүгээр Бадамгэр л урд нь итгэл алдаад ингэсэн бол дараа нь хэцүү байхгүй тий. Итгэл өгөхгүй л аюу хэцүү. би яагаад яа би нэг амар муухай үе юм ааш. Бид нэр манай үдшид ингээд бүгд чамайг аюу тийм ногоон гоё уцтай сайхан гэж бүгд мэдчихэж байгаа. Тэн дээр ногоон уцсан ч ямар ч хамаатай юм тий. Өрхийн тэргүүн бол жоохон яриасыг юм байна тий. Тэгэл ярих хэвээр үнэн л ярьж. Би ер нь ойлголцсон шүү дээ. Ер нь бол тэгээд бүсгүүчүүдэд тулганаас доош суух юм шүү. Суугаа явчих юм шүү. Бадамгэр жоохон дуугүй талдаа ингээ харахад ингээл нүдэн нэлээд том бас яриа юм шиг мөртлөө. Одоо нэвтрүүлэг үзсэн. Яриа маранд орчихгүй гэж хоёр хос бас тэгээд бодмоор л юм байна. Яг иймэрхүү асуулт тавиал ингээл дунд нэг юм оч гарах. Нэг өрдөөл ярьсан юм уу те. Тэгээд нь шүү дээ те. Би та хоёртай эцсийн байдлаар хэлэх гээд байгаа байхгүй. Балер юмнууд балер юм ярьж илэг. Заяа. Оч хайж илэг. Тэр болгонд нь бүр инээгээ суучих хэрэгтэй байхгүй. Ян занзын юм ярина Беки. Чи ч өөрөө юм сайхан их нэртэй хүн мэдж байгаа байлгүй те. Ян занзын юм чиний чихэнд ирж сонсогдно. Тэр болгонд нь бол бүр инээмсэглээд те. Хоёулаа бүр дооглоод инээгээд над чиг юм балер оч хайж байгаа хүмүүсийн дунд бол нэр үнэхээр инээгээд сайхан амьдрах шиг сайхан юм баг. Тэр болгонд нь юу шиг цахиур шиг ингэж цахиур ингэхтэн те. Тийм. Дүрлцээд байвал хэцүү шүү те. Тийм учраас энэ нь зүгээр би зүгээр эцэст нь ингэж хэлье гэж зүгээр бодоол төрнөөс хойш маяглаа. Заад маяглаа. Би Суусагаасаа шороо тэнийг л хэлж байгаа юм да. дугаар шидлээ. Нугаар шидлээ. Энэтээр эмгтээ тэгж надад аюу тэнэг харагддаг шүү. Тэр нэрийн эмхтэй нэрхтэй нь бол Баруун тас юм мэхнэр нөхрүүд ингэж солилцдог молцдог тийм коллабод аюу хэд юм л шүү. За тэр яа. Одоо бөөр гайхалтай. За ингээд манай бэлгөө. энэ гоё бидэг. Би ярих юм уу чи өөрөө? Би өөрөө. За өөрөө ярив. Тэр түрүү орж ирсэн соёш нүдэнд тусаалаа. Ингээд миний гараа. Чиглаад юм гэж. Айгүйсэн юм. За энэ бол цагаан сүний домог гэдэг Өвөр Монголын зах зээл зориулсан. Дунд нь өгж байгаа. Тэгээ энэ Өвөр Монголын зах зээл зориулсан гаргасан хоёр орны хөгжмийн зохиолч хамтраасан Hi-Fi City Shop-ийн салбараар зарагдж байгаа. Дууч өөний хамгийн сайхан бидэг бол Зүрхэн набар авсан. Зүрхэн набар өгж байгаа. Энэ гоё нэгэн бие. Сэлигийн фэн бэлгэлээд өөрөө чиглаад дөргөө. Хайр дуртай. Зүүн баруун таригсан хоёр тийш ингэж ажиллаж байна гэж. Чиглаад л дараа нүхэр мэдгүй байна гэж. Хоёр орны уран бүтээл хамтарч хийсэн ч гэдэг та. Эцний дугаар хэлхээ мартсан байлаа нөгөө Energy Ghost-ыг сундаа хэрэг та авч ирчвчтэй бол явал 90-98. Тийм зүгээр бас. Зүгээр дажгүй байна. Амны цангаа мгаа юу тайлдаг юм. Та уурлахаа багсгаж манай нэвтрүүлэг хийж энерги гэсгээр. За баярлаа. Тэгээд маш их ажилтай өнөөдөр Путингоо ирж байгаа. Тэгээ бөөн бүгдөрөл төгжрөл тэгээд эмхтөө нэвтрүүлэлд ороход манай сэллийн гоё ингээл ус гизгийн анзуулахаас эхлэв. Нэг нэвтрүүлэг хийхэд бол ингээл өдрийн ажил болчих юм уу? Яг үнэнгээ хэлэхэд. Тэгэл нэг өдрийн ажлыг пялал та хайрч бас сайхан ирлээ гоё яриа өрнүүллээ. Гоё залуучуудын үлгэр дуурайр болоо те гоё хайрын гоё бэлэг тэмдэг болоод хайрын гоё хайр үргэлж гоё бадамлж асч би биэндээ гоё ийм гоё бүсгүйг аваас утсан жаргана гэсэн чи эр хүн бол мэдээж гоё хөдөлмөрлөх хэрэгтэй, зүтгэх хэрэгтэй те. Тэгээ энгээр ч гэсэн мөнгө олох хэрэгтэй. Зүгт айгуу зүг мэрчсэн. Тийм шүү мөнхөд баяртай бадамлж гэрэлтэй те. Манай сэлигийн энэ сайхан тарих ажиллаж байгааг те. Эцэст нь нэг зүйлийг хэлэхэд бид нарыг гоё дэмжиж те. Одоо энэ бид нар бол өөрсдөө ингэж бодоод байгаа. Телевизийн хэмжээний студ барьчлаа гэж бодоод байгаа. Энд чинь те. Тэгээд бид нарыг гоё дэмжиж энэ өрөөний түрээс нэр дээр гоё дэмжлэг үзүүлдэг. Innovation, Unitel бид нартай хамтарч ажилладаг. Энэ гоё энергийг түгэх тийм. Түгээн дэлгэрүүлэлт тусалж байгаа Unitel-ийнхэндээ баярлалаа. Залуучуудаа үндснийхээ компани цөмөөр дэмжиж шүү. Тэгээ энэ сүүлд нөгөө бас дахиад хэлчихээ те. Энэ их амар бухимдал стресс тунд бас ийм гоё өрн зөөрийн гэсэн онцлогтой юм. Хөвчлөлтэй гоё нэвтрүүлэг хийж байгаа та хоёрт. Баярлалаа. Баярлалаа.